Базар ах байна уу? Байна уу? Аа за. Манайх ороорой. Гана юм уу? Аа за. За сайн уу, Базар ах. Байр үзэх гээд хоёр хүн өрөөд ирлээ. Сайн байна уу? Аа, сайн байна уу? Өөрөө эзэн нь үү? За, ийшээ гал тогооно. Тэгээ балконтой байна, тийм ээ? Оюун талд нь жижиг өрөө юм уу те? Ороод үзчих үү? Ерөнхийдөө дажгүй байраа саяхан засвар хийсэн. Өө, ёстой гоё байр байна. Болдог бол авчмаар л байр байна. Ямар шалтгаанаар зарах юм болоо, тэрийг мэдэж болох уу? Юу, жоохон элэгний асуудалтай болсон гэх юм уу те. Харин хагалгаанд орохоор болчихоо л харин. Эрүүл мэнд бол чухал шүү, тийм ээ. Харин тий, одоо гадуур одоо өвчлөл одоо их вэ шүү. Өвчтөн одоо энэ үхэж өргөсөж байгаа одоо юм умаа зарах гэж өргөж байхад нь одоо авдаг одоо эгчд нь бол жаахан сүжиггүй л байна. Энэнгээр одоо юу хэлэх гээд байна гэхээр одоо үнээ жоохон татаач гэдэг юм ярих гээд байгаа юм. Гэхдээ одоо үнэхээр л доошлох боломжгүй болчихоод одоо аргаа бараал одоо ингээл суучлаа л да. Та одоо энэ хүн өвчтэй зовлонтой гээд мөнгө төгрөг хэрэгтэй болоод байраа зарж байгаа чинь юун доошоо яриад байгаа юм бэ та одоо? Одоо авчмаар л байна. Хүш, манай тэр зах дээр нэг хулганы хорз зардаг нэг Урнаа гээд хүүхэн байна. Тэр ипотекийн оочир дайруулаад байр авсан байх шүү дээ. Юу чи хүүхэн байхгүй тэр хүүхэн чинь. Яаж авсан бэ гэдгийгсэн чинь нөгөө тэр өмнөх байрных нь эзэн нь одоо нөгөө тэр банкны хүн байж таарад тэгээд оочрыг нь дайруулаад авсан байх юм чинь. Эгчд нь одоо тийм танилын нүүр байх юм биш, одоо тэгээд уугны сайхан байрыг одоо алдмааргүй л байх юм. Энд тийм банк манк таньдаг маньдаг хүн байхгүй. Та одоо та чинь бэлнээр л байхаа. А ах нь яг бэлнээр авна, авахаар бол бэлэн одоо ч авсан ч болж л байна л даа. Энэ нөгөө дуу чимээ хэрв ах уу? Бүрэн цутхан болохоор бас дажгүй юм шиг байлаа хаа. Аа, манай охин нөгөө их найз нөхдөө авчирч бас нэг чанга хөгжим сонсох дуртай, бас нэг их уулга алддаг тийм өндөр дуугаар хаа хаа ингээд өндөр дуугаар их уулга алддаг, ээжигээ дуурайсан гэх юм уу, нэг тийм. Тэгээд хамгийн гол нь энэ шон зоох ёстой байгаа байхгүй юу? Тийм турбаа шиг юм ингээд зоогоод тэндээ ингээд нэг бяцхан тайз хийх юм байгаа энд. Турбаа юу? Маа. Ахын яг охин авах гэж байгаа мөн үү? Ерөнхийдөө нэг чи нэг ойлгож байгаа үстэй нэг. Аа, ахыг би мэднэ шүү. Ганц турбаа тавиад нэг юм тайз шиг болгоод тийм ээ. Йоо, ах бай. Гоё штэ хаа. Эгч нь уг нь энэ юу юм? Ипотекийн оочирт орчихсон. Энд хүн бэлнээр авна гэдэг таны зээлийг одоо энэ хүн хүлээж чадах уу үгүй юу? Бас хэцүү штэ. Эгч нь байр авах болцоо л гэж одоо бодоод байгаа. Одоо насаараа л гэр хороололд амьдралаа. Тэгээд эгч нь бас одоо удахгүй CU-гээс машин авах юм. Тэгээ бас 10 сая төгрөг гар утас авах юм байх юм CU-гээс. Аа, тийм CU МЮ таньдаг хүн байдаг юм уу одоо захирал махирал нь? Яхаар одоо тийм мөнгө төгрөг машин өгдөг билээ? Таньдаг маньдаг хүн байхгүй миний дөө. CU чинь нөгөө тийм урамшуул зарлаж байгаа юм байна. Нөгөө CU аппликейшнаараа нөгөө бүртгүүлээд тэгээ тэр оноогоор одоо Leopard машин гинүү тэрэнд нь өрсөлдөнө гэж энэ 10 сая төгрөгтэй болно гэж энэ бүр гар утастай болно гэж байгаа л. Тэгээ эгч нь нь өдөр болгон дэлгүүрээс нь уртлын CU-гээс юм аваад байгаа. Аа, тий, зурагтаар гараад ирсэн нөгөө CU аппликейшндаа бүртгүүлээд тэгээд тэр point market рүүгээ ороод тэгээд цуглуулсан оноогоороо тэгээд алинд нь өрсөлдөх вэ гэдээ идэвхжүүлэх юм байлээ шүү дээ, тийм ээ. Тэгээд CU-гээс чинь тэгээд машинтай болно гэж бодоод байгаа. Тэр ч тэгээд ерөнхийдөө хувь хүний аз юмдаа бах та шууд тэгээд танд өгдөг чинь бас биш л л да, тийм ээ. Би бас өрсөлдөж бас болох юм байна, тийм ээ. Биш, юу ярьж байгаа юм? Эгч нь айгүй азтай шүү дээ ийм юм дээр. Тэр нөгөө хорооноос нөгөө тараадаг нөгөө халуун тогоо нөгөө гурил будааны талаан молон чинь тэр олон өрхүүдээс чинь манайд ирчихэж байгаа байхгүй. Эгч нь тийм л одоо азтай хүн гэх юм уу? Ер нь ах нь тэгээд судлаа. Нөгөө засвар хийх хүмүүсээрээ зураг төс. Уг нь гэхдээ эгч нь ипотекийн Уучлаарай эгч би энд хүнтэй ажиллаад байгаа байхгүй да. Энэ одоо хүн ерөөсөө яриулахгүй юм яриад байгаа юм аа. Яа, одоо тэгээ мөнгөтэй төгрөгтэй хүн орж ирээл одоо дуртай хүнээ доромжилдог болж дээ. Ер нь эгч энэ чинь одоо энд хүн өвчтэй зовлонтой байна, тийм ээ. Тэгэдэж шүү дээ, таны дээр одоо банкны зээл мэйл хүлээгээд байх одоо тийм нас байхгүй. Энд хүн бэлнээр авна гэд яриад байна шүү дээ. Авахт нь бол нэлээдгүй хүн ялгаж ярьж юм чи тийм юу өөрийгөө юу ч хийж хүний юм зарж бас ясн их цантай яаж юм зүгээр л. Үеийн хүүд амандаа бовтнодох юм. Би хоц би өөртөө юм ярьж байна. Та одоо яагаад амандаа хүлээд байгаа юм бэ? Та байр сав авахгүй бол одоо гарахгүй өдөө энэ одоо хүний гэр орон муулаад ах юм орж ирчээд. Би цайгаа уугаа гарах чинь. Энэ хүн байр авахгүй. Тэгээ энэ өвчтөй хүн төвөг будаж байгаа байхгүй юу? Одоо ингээд энэ хүний зээлийг харвал бүтэхгүй шүү дээ. Ер нь. Яршиг яршиг аа ийм нүү ийм гач ногоосон байшин хэн авч идгийг угаасаа. Айгуу л тэгээд энэ амьтан нь үхэж өргөдөл байрандаа сүнс сүнсэн чинь ингэчүүд одоо тэгээ гай зүгээр юу яриад байгаа юм энэ хүн бол. Ийм л боломжгүй хүмүүс байр үзээ явж байгаа шүү дээ. Яах гэж ч үздэг юм тийм ээ. Чи бол угаасаа харваас нэг бяцхан нууц амаргандаа энэ байрыг авч өгч байгаа биз? Турба морба ярьж мариад. Чи юу гэж хүн доромжлоод байгаа юм бэ? Чи юу байлаа хүн доромжлон ч одоо бац юм. Самын мурссан юм шиг царайтай. Ёстой манай үеийнхний гутаас нөхөр шүү. Ийм хүн авах уу өнөөдөр хүнд гай болж байгаа байхгүй юу? Ёстой үеийг гутаасан гарууд гэдэг чинь энэ шүү дээ. Танай үеийнхэн хаагуур байна хөөш. Манай үеийнхэн нөө. Бидний нэг ордог бааранд танай үеийнхэн бүр ерөөсөө орж ирэхээ байчихлаа Тийм шүү. хачин баарнуудаараа явахаа больчихсон шүү дээ ахаа. Тийм үү? Чи ер нь мэдэж байгаа биз тэрийг хаана байгааг? Дүү хаана байгааг нь мэднэ шүү дээ. Ахад нэг таалагдчих шүү чи. Хөөрхөн хүү бай. Тэ энэ сэргэлэн хүү байгаа байхгүй юу? Ийм хүн амжилтанд хүрдэг байхгүй юу? Та танай найзууд руу явах уу хоёлаа. Тэгэл тахаа гарч гоё тухтай юм ярьж суй тий. Тэгвэл хоёлаа нэг гоё танай үеийнхэн рүү явъя л та тийм ээ. За ярих хөө. Тэгээд эрүүл энхийг хүсье тийм ээ. За ахаа тэгээд энэ ахтай сайхан ингээд танилцаад байрыг би зарахаар болчих заяа. Энэ залуутай ярина энтэй жич би уулзна. Танай үеийнхэн хаана байна вэ? Ахаа ямар сортын охидууд гэдгийг л надад хэлчих. Танай үеийнхэн гоё шүү. Ах нь уяраа штэ танайх. Явъя хоёлаа.